хариуцлагатай байх шаардлагатай юм. Засгийн газрын шийдвэрийг үл тоож бүх нийтийн бэлэн байдлын үед нийтийг хамарсан үйл ажиллагаа зохион байгуулсан мөнх хадаа компани Баянзүрх дүүргийн эмнэлэг коронавирусны халдварын голомт болсон тохиолдол гарлаа. Тэдний энэ хариуцлагагүй үйлдэлд хуулийн хариуцлага хүлээлгэж бүр цаашлаад энэ байгууллагт хяналт тавих үүрэгтэй байсан мэргэжлийн хяналтын байцаагч нарт хариуцлага тооцохоор шалгаж хэлжээ. Амжилт хамгаалах тухай хуулийг зөрчиж оны шилдэг ажилтнаа шалгаруулсан мөнх хадаг компани 17 ажилтан иргэдийн аялал зугаа цэнгэлийг хорчиход байхад арвуулаа нэлж салхин гарсан тэнүугаа компани 2 ажилтан коронавирусны халдвараар өвчлөж эмнэлэгт тусгаарлагдад байна. Тухайн компаниудад ам хавтлууд байж халдвар тусах иргэдийн тооч нэмэгдэхийг үгүйсэхгүй. Тиймээс иргэд ажхуй нэгжиж хариуцлагатай байж хяналт тавих үүрэгтэй ажиллах хэрэгтэй мэржлийн хяналт нийслэлийн онцгой комисс ажилсан шиг ажиллах шаардлагатай ма. Баянзүрх дүүргийн эмнэлэгч бүртгэл мэдээлэл нуулж хэтэрхий мөнгөний араас улаарснаас болж халдварын голомт болсон юм. За тиймээс энэ эмнэлгийн удирдлагыг шалгаж хэрэг нэхэр болжээ. Одоо ард иргэд ажхуй нэгжүүд төр засгийн одоо гурвын хамтарсан үйл ажиллагаач бол хувь хүний хариуцлага сахилга бот туулиас чухал байна гэдэг бид нар энэ хорвоо дэлхий дээр юу болж байгаагаас олж харж байгаа. Та хэрэв коронавирус тусвал таны хүүхэд тусна. Таны хайртай хүмүүс тусна. Гэр бүл чинь тусна. Үр хүүхдээ амь насны нэрстүүлэх ийм аюул занал бий болно. Тийм учраас хүн болгон дотноо бодож үр хүүхдээ хань ижлээ хайртай хүмүүсээ хамгаалахын төлөө тэмцэх ёстой. Тэр тэмцэл юу гэвэл ховын сахилгын зохион байгуулалт. Тийм учраас одоо иргэн болгон хариуцлагатай байж одоо амьдрах ёстой. Уур бухимдлыг багасгах ёстой. Биеийнхээ дархлааг сайжруулах ёстой. Энэ бол одоо хувь хүний хариуцлага. Бидэнд байгаа хамгийн сайн нэг вакцин байна гэж би хэлдэг шүү дээ. Энэ бол сахилга хариуцлагын вакцин. Ийгөө цар тахлын үед 20 цэрийн дэглэм зөрчсөн бол саад учруулсан хувь хүнийг 500 сая төгрөгөөр торгох эсвэл 7-30 хоног саатуулах хуулийн зохицуулалттай. Үүнээс нэмээд анхааруулсаар хахад хариуцлага алдсан аж ахуйн нэгжүүдийг харьцагсаалтанд оруулах, ингэснээр зөвхөн нэг удаа торгох бус үйл ажиллагаанд нөлөөлөхгүй харьцагсаалтанд бүртгэгдвэл том сануулга болно гэж үзэгч иргэд байна. Хатуу хөл оройн улмаас